Hey, it's me. Хай. За, тэгэхээр өнөөдөр 7 сарын 15. Тэгэхээр би найзтайгаа хамт түнхэл явах гэж байгаа. Нэг өдрийн тийм өрөвчтэй өрөвчтэй аялал гэх юм болов хамбал ямартай ч тийм нэг өдрийн аялал хийх гэж байна. Тэгээд энэ өдрийнхөө талаар vlog бичих гэж байна. Я бит хоёр сая юмнуудаа авчихсан юм. Зүгэн дагаа. Зүгэн дагаа, тэгээд сая өөртөө бичээ мартчихсан. Дандаа алхахыг гэж ярьсан боловч чадсангүй. Өхөл өвдөд. Би нөвлөг Хоёр илээ. ганцхан нэ. Хоёрын цүнх ард урдч хүмүүс өө. Бид хоёр ингээ хоёр цүнхэндээ юм зүр юм ч гисэн. За, одоо би чи хамгийн сүүлд хизээ богоон цуцаа ингээд ийм олон хүмүүс явах ч гэдэг юм байна. Бид хоёр явдаж 8 дугаар богоон гэсэн, 8 дугаар богооныхоо энд ирсэн. Чиг орж авах. За. Замдаа энэ энэ гой муу гоё гэж бодод. Хүн ямар чи хайрлаа. Үгүй, хайлахгүй наач хайлж иж гоё угаасаа. Таг үлдээ ууздахгүй байлаа. На бичээд байгаа юм уу? Бичээд байна, бичээд байна. Би ингэж тэгээ хайлтаа ингэсэн. Чи санахгүй гэж. Тэр суучлаа. Ингээд. За, бид хоёр сая богоон дотор нүрэ бүтчихээ. Буцчлаа. Би будаад дуусчлаа. За. Ингээд. Миний гарыг зүр анчаарай манайхаа. Бараг цагийн дараа буух чинь. Тэгээд амжилт очихоор нэг юм автобус ирээд авна гэсэн. Тэгээд тэр автобусандаа суугаад тэр амжилтын газар руу явна. За, бид хоёр одоо буух чинь. Одоо цагт одоо буух чинь. Анхаараарай. Галт тэрэгний хөдөлгөөнөөс боломжлоорой. Анхаараарай. Хоох, ямар гоё харагддаг. Уучлаа. Чи ярьж. Одоо тэр шар автобус нь сууха. Миний найз тэгээ дараа нь тэрээс чи юу олгож үзье да. Аа. Дараа нь дурсан чиний влогийг л олж үзье. Аа. Өөр хувцас авчих. За, энэ автобусны ороод ирлээ. Тэгээд эндээсээ тэр яг амралт руугаа. Эндээсээ тэр амралт руугаа явах юм байна тий. Тэнд богоо маань тэл буугаад ингээд шар автобус тавьчихдаг юм байна. За, хөдөлчлөө. Одоо 2 км гэсэн 5 гэсэн. Йоо. 5 км яваад тэгээд очлоо. Энэ бол цаанаасаа ингээд энэ газар нь ингээд олон хүний Энэ үдээс хамгийн гоё юм байна тий, ингээд юм автобустай. Тийм ээ. Йоо, ямар гоё юм бэ? Йоо. За, дийшээ бодвол орохор орох юм шиг. Хоолндоо орно. Хүү нэ. Ямар гоё юм чи ичээж та. Оо, ямар гоё юм бэ? Вау. Ном ном. Тэст зөв газар сонгож миний найз. Оо, өстой гоё. Өстой гоё юм байна. Гол нь гол мол гарах нь ханагал. Гоо, сая энд гараад байгаа юм шиг байна. Гарах юм уу? Тийм. Йоо, яах гээд байгаа, энд авчрах юм уу? Амьдралч тийм амар идэх баха. Сонио амар ойроос бичээд тах юм. 05 болсон. Тэр ширээний тенстэй юм биш чи татах уу? Тэр Чадвар чадвар. караоке гинүү? Бас. Бас уу. Хоёлаа энэ зүхний дор зураг харуул харуулах юм шиг тэр. Тэр амьд бол гоё юм шиг байж та. Ах хоёрт одоо. Нүгэд ирэхгүй юу? Тэгээ л та. Ах бит хоёрт аа хааш орох юм бэ? Зааж өгөх чинь энэ юм хөөх юм нэ. Ямар гоё. Йой. Өөрөөсөө том зүгтэй. За энд байна даа. Баярлаа. За дөрвөн ахын олж өгöd. За За. Хөөх энэ дээрээ бас юм юм уу? дээр олдсон шүү дээ. Оо! Эн чинь бүр алах юм шүү. Алцааш хоёул хоёр амжих уу? За ахын долоог нь юу яваад вэ? За. Олж өгöd. За. Баярлаа. Энэ галтгоо малтгоо өөртөө хоол их юм байхгүй юм. Хоол үгүй хийхгүй. Оо тийм ээ тий цаанаас олтой юм чи тий. Хоёул энэ дээр унтсан аа. Тэгээ Аа тий. энэ чинь гоё. Хардаа. За. Ой. Алсаас яж тий толгой дээр залгуур малгууртай. Йоо, ямар хөөрхөн юм. Оо зөө зөө. За. Тэс бүр жаргасан жаргасан. Жохон халуун юм ёо би бүр шатлаа. Жоо сэлс мис. Энэ ингээ үлгүүр мүлгүүртэй за. Арайс ирүүх нь. Ингээл харин тийм. Ёо амар гоё юм би тий. Гоё юм. За тэгвэл одоо хоол руу явах нь за. Тий. Одоо ямар ч тач өдрийн хоол нь 1 цагаас гэсэн. Тэгээ хоол руу очиод уулзъя. Хоёр одоо хоолнд орох гэж байна. Тэгээд за. Аа за. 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 За ямар хөөрхөн юм. Ийш юм шиг бас гоё юм шүү дээ. Одоо би чад энэ урдуур нь явах юм уу? Үний юм байна уу? Тий. Энэ урдуур нь явах юм уу? Тэгэд биз чад тэгээд юм аа бид хоёр одоо хоол идгээд ирсэн байна. Энд ийм тоо шиг юм байна дээ. Энэ юм гоё юм. Аа юм гоё юм. Тэгээд хоол идлээ. Тэгээд хоол нь ихээр хараа. Өдрийн хоол нь ирсэн. Болохоор нэг цагийн хоол нь билээ. Тэгээ орой 6 чаас хоолтой. Тэгээд дахиад өглөө маргааш өглөө явах та 9-өөс нэг өглөөний цайтай. Тэр одоо гол руу явах байна. Явчих. Энэ ч гоё яана тийм үү за. Амар гоё юм. За чи 10-аас дүгнвэл 10-аас 10. За. Хүн чи хүмүүс бүр ингээ хуцнараа хуваагаад байна. Энэ гэр мөр амарсан. Ингээл найцахгүй юм биш. Энэ бүр энэ дотроо. Үе дотроо бүр орчих юм бэ найц ямар гоё юм бэ. Орё л тоо. За за. Одоо бит хоёр шүү дээ. Энэ бүр үнэхээр гоё за. Ямар ч хүүхдүүд ингээл захан. Йоо ямар гоё юм. Би яг жоохон байсан бол яг ингээ шалтаа ормоор байна. Тэгэл хүмүүс яг энд ингээл гоё. Тэгэл бит хоёр бас юм. Бит хоёр үдээ өөртөө өөртөөхөө дуртай а дуртай юм гэсэн дан юм хортой юм биш үү? Ингээд энэ эдийг идэхэд л ер нь хангалттай. Ингээд бит хоёртаа л чика. Өглөө өглөө ирсэн холгонууд. Муурын сахлаар оролтоод. Шүлээ. Яг хүүхдүүдийг баха болчих тэгээ баха Харин тийм ёо. За за ингээд сая бит хоёр ёо минь гарыг хартаа. Тэнгэр шүтээ чи сая усанд орсон чи бүр амар гоё юм. Ээ ямар амар оо. Юм бүр жаргал юм байна уу? Унтаад сэржээ тэгээ одоо орой хоолоо идчихээн. Орой хоол нь юм байна. Ингээд нөгөө сая гадаа амар халуун байгаа болохоор дотор орж ирж гин. Тэнс яа тэр тоглолдог юутай мэн. Тэгээ тэндээ дисконы өрөөтэй тэрнийхээ цаана болохоор бильярдны өрөөтэй. Энэ хартаа. Энэ бүр ямар гоё хаз. Одоо шоу үзэх чинь. Аа, оройн дискотой. Тэгээд амар чанарцсан. Дискотой гэсэн тийшээ. Энэ бараг 8 цагт эхэлсэн заяо. Гоё юм чи. Өөртөө дурлуулаа чи. За өдөр орж үзье. За энэ ийм гоё. Oh my god. Гоё бэ. Яа, өстө гоё юм шиг. Одоо цаг идэлж өглөө 11 болж байна. Тэгээд 11-ээс эндээсээ хөдөлтэй юм байна. Хөө, тэгэл гарч юм да. Яа, өстө гоё илаа тийм ээ. Өстө гоё исэн. Гоёлаа. Өчигдөр шоодлаа. Бүр амар гоё юм. Бүр яг л их дэлхийн минь намайг гэсэн юм уу да. Аа. За манайхан хотод ирсэн. Миний vlog шүү. Харин яг vlog нь мөн баха да энэ чинь YouTube юм билээ. Энэ дээр бүр хийх юм билээ. За би ингээд яг өнөөдөр сая түнхлээс ирээд тэгээд хоёр найзтайгаа уулзаж байна. Манай Солонгосоос ирсэн. Тэгээд энэ бол угаасаа Монгол та. Тэгээд би нэг ерөөсөө юу орж ирж байгаагүй. Мишель Экспогийн энэ нөгөө нэг Евро бирсэж үзэж байгааг байхгүй юу? Тэгсэн чинь энд чинь ийм хөөр хөөрхөн юм байт юм биш үү? Өстой гоё юм байна. Орцоо даг орцоо. За за тэгээд энэ хүртэл үзсэнд баярлалаа. Баяртай гэлээрэй хоёроо. Амар гоё. Баяртай. Лайк дараа subscribe хэлээрэй. Лайк, subscribe. Баяртай.